Bano. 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 Oh, Samano, чимэд болох мөн үү? Бөө. За, өрөөнд хүргээ. Өрөөг сайхан өнгөрүүлж байна уу та? Баха. За, тантайг одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэд төчлөгөө Дэлхийн Монголчууд онлайн радиогоо салбагдсан байгаамаа. Тэгэхээр өнөө мэн танд өнөөдөр болж буй эрт цэргийн баярын мэндийг хүндэтгэе. За, За цэргийн баярыг тохиолдуулад манай радиогоор дамжуулан таны хайрт дүү Сүмжидмаа гасан танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, баярлалаа. Тийм, дүүгийнх нь илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээм сонсох боломжтой байна уу? Боломжтой. За, тэгвэл дамжуулж өгье. Юуны мэн хайрт ахтаа энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Хамгийн түрүүнд ахтаа эрт цэргийн баярын мэндийг хүргэж байна. Өдөөд эрэх тайсны өдөөс өрсөө давших Монгол эрх хүн өөрийн гэсэн их орон эмэгтэйчүүдэд зэжрээ хамгаалах тэнгэрлэг сайхан ахтаа цэргийн баярын мэндийг хүргэе. Хангайн сүрлэг уулс шиг хажууд нь байхад нөмөртэй цэлмэг тэнгэр мэлтэйх шиг цайлхан цагаан сэтгэлтэй ахтаа хязгааргүй хайртай шүү ахтаа ирүүлэх энэ хорвогийн хамгийн сайхан мөгдийг өсөн өрөөё гэдэг. Аа дуучин Батболдын дуулсан ахын сэтгэл хэмээх сайхан дууг танд зориулсан байгаа ба. За авила дүүгийнх нь танд зориулсан дууг сонсоод ирэхэд толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Дэлгэж барьсан хатаг шиг дэлгэн хаарлах нутгийн уулаа дэндүү их хайраар Охосоксон дэлхийд хоорхон минь хангар ах минь эндүүх хаанаар охосоксон дэлхийд хоорхон минь хангар ах минь Үзэсэн сэтгэл шиг Сүсэлэн залбирдаад Нутгийн уулаа Сайхна сайхан амьдралда минь Суурагсан Сэтгэлд ганцхан минь Түшэг ах миндээ Өнөөдөр төхөж буй цэргийн баярыг тохиолдуулаад хайр тахаа чимэд болдаа цэргийн баярын мэндийг хүргэе ахтай хайртай шүү гэдэг хайртуу Сүмжидмаа гасан илгээсэн төчлөгийг дөнгөж цаврууж дууслаа. Иргэд чимэд болохтайгаа албагдээ байна уу? Байна. За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдэхийн энэхүү мөчөд танд хайртай дүүдээ бас хандаад хэлэх үг байгаа болоо? Аа байхгүй яах вэ? Дүү орон таа өгнөте. Ирүүлэх сайхан сайхан ажилтны хамгийн өндөр ажилт яа. За тэгэлгүй яах вэ? Би одоо
даал өвч байгаа өгөө. Гэр байрийг ээна. Мөнхөд сэтгэлээ болсон. Үгүй хоёо байна. Тэглгөө явах вэ? Энэ хөвөндчлгээ чимэнт болохад маань бас гинтимэлэг болсон баг. А таних амьдралд ч бас энэ урвагийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Таны минь амьдрал үргэлж хадж жаргалаар дүүрэн байг. Та мань биесэн бодоорой. Урт насалж удаан жаргахыг таньда хүсэн өрөөё. За өдрийн сайхан өнгөлөрэ бидэнтэй холбогдсон баярлаа. Баяртай. Баярлаа хадж жаргал бэлгэлсэнд. Баярлаа баяр чаргал бүхнийг минь хуваалцсан. Баярлаа та нартаа.